9-р сарын 10 дараа болсон Монгол Улсын гавьяат дасгалжуулагч, улсын ярилцлага элбэгийн нэрэмжит барилдаан дээр бас Батсайхан арсыг сайн барилцсан. Өнөө жил бас Архангай аймгийнхаа баяр наадам төрүүлсэн шинэ залуу одоо арслан, шинэ залуу цолтой бөхчүүдийг бас манай бөхөөн дээдэлдэг ард түмэн будаг нангалсан бөх, шинэ цолтой бөх гэж одоо ярьдаг. За, Амар жаргал начин барьсан тэрээгүй л явна. Бас л их шаламгай барилдаантай начин Амар жаргал начин. За, Сэнжигний барьсан түрээ давсан гарын зөрүүлэн таллах гээд дутуудаж байна улсын начин Амар жаргал. За, бар зодогных нь ар шилэн дээрээс дээлжлээ татгаа бариад аймгийн зам төвшин төгссөн. Сэнжигний барьснаас ч одоо хонгоддог, элэг үсний барьснаас ч одоо хонгоддог Амар жаргал начин. За, барилдааны явц мэхийн хувилбарын талаар одоо манай Баднасан тайлбарлагч үзэгч та бүхэндээ хүргэж байна. За, лигийн барилдааны нэг онцлог бол бас идэвхий оноог бид өөрсдийнхөө одоо лигийн барилдааны дүрмэндээ одоо суулгаж өгсөн байгаа. За, гурван тохиолдолд бол идэвхий оноо өгж байгаа. За, тухайн бөх хийсэн мэхний үйлчлэлээр өрсөлдөгч бөхийн гар талбайн гадаргууд одоо газар хүрэх юм бол одоо идэвхийн оноо нөгөө бөхөд нь мэхийсэн бөхөд одоо олгоно. За, хайн болсон тохиолдолд мэхийсэн бөхөд оноо олгоно. За, өрсөлдөгч бөхийг шахаж барилдан барилдааны талбайн захад одоо мэхийгээд гадна бүтэн улаар нь одоо гишгүүлсэн тохиолдолд бас оноо өгөх. Энэ бол одоо идэвхий оноо юм. За, саяны Бат-Эрдэнэ начин шиг одоо ингээд хугацаанд хаялцчих юм бол одоо идэвхий оноо тооцогдохгүй. За, асуулууд. За, барилдааны талбарт бол одоо дөрвөн талд бол одоо дөрвөн шүүгчдийн одоо ширээ байгаа. Энэ дээр бол одоо хоёр хоёр шүүгч нар сууж байгаа. Энэ хоёр хоёр шүүгч бол одоо нэг л барилдааныг бол одоо талбайд барилдаж байгаа дөрвөн хосын нэг нэгийг нь одоо харж хянах одоо ийм зорилготой байгаа. За, Булган аймгийн 3 булаг гэсэн Мариат Булган хангай дэвжээний бөх улсын нэчин тэсцгийн амар жаргал давж аймгийн зам төвшин төгсөвдөг шороотлоо. Алиг бүсний барьсан сонгодох, сэрүү барьсан сонгодох мэхүүдийг бас нэлээн даамгай хийдэг. Монгол улсын гарт Дорж самбуугийн төрсөн эгчийн хөө улсын нэчин тэсцгийн амар жаргал бадаг тойрлоо. За, барилдаан талбарт шуудагны барьцанаас улсын начин амар жаргал аймгийн зам төвшин төгс хоёрын барилдааныг харуулж байна. За, шуудагчсан барьцаанаас оргиж голлож дайраад авсан байна. Улсын начин амар жаргал аймгийн зам төвшин төгсийг өвдөг шороо дуусан барилдааныг харуулж байна.